Монгол улсын гадаад харилцааны яам Eagle News телевиз хамтран үзүүлж байна. Бүгд найрамдах Кубус зүүн талаараа Хойд Атлантын далайгаар хүрээлүүлэн Карибын тэнгис болон түүний сав газрын 1600 гаруй арлыг эзлэн оршдог. Газар нутгийн хэмжээ нь 110.9 мянган хавтгай дөрвөлжин километр. Нийслэл Хавана хот. Нийт хүн амын тоо 11.3 сая. Дундаж наслал 77, хүн амын 97% нь бичиг үсэг тайлагдсан. Албан ёсны хэл нь Испани. Хүн амын 85% нь католик шашинтай. Элчин сайдтай ярилцсан нэвтрүүлгийн маань анхны дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Миний анхны зочин бол Монгол улс дахь бүгд найрамдах Куба улсын элчин сайд Раул Делгадо Консепсион ирсэн байна. Элчин сайд Раул Делгадо Консепсион 1972 оны 10 дугаар сарын 6-нд Хавана хотод төрсөн. Эхнэр 2 хүүхдийн хамт амьдардаг. Испани, Англи, Орос хэлтэй. 1996 онд Хосе Антони Ичварагийн нэрэмжит Политехникийн их сургуулийг автоматын инженер мэргэжлэр төгсжээ. 1999 онд эдийн засгийн хамтын ажиллагаа гадаадын хөрөнгө оруулалтын чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. 1996 онд Кубын шуудан холбооны газрын мэргэжилтнээр ажлын замналаа эхлүүлжээ. 2005-аас 2006 онд Иран улс дахь Кубын элчин сайдын яамны 2 дугаар нарийн бичгийн дарга. 2009-оос 2013 онд Канадын Торонто хот дахь Кубын ерөнхий консулын газрын консул. 2016 оноос Монгол улс дахь бүгд найрамдах Куба улсын элчин сайдаар ажиллаж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Good afternoon. Та ярилцлагын эхэнд Монгол улс Кубын дипломат харилцааны түүхийн талаар манай үзэгчдээс товчхон хэлэхгүй. First of all, Юуны өмнө Куба болон Монгол улсын талаар ярих боломж олгож үзэгчдэд хүргэж буй Eagle телевизийн хамт олон талархал илэрхийлье. to your station and Элчин сайдын яамд зочлон ирсэн та бүхэнд баярлалаа. 1960-ад оноос Куб Монголын харилцаа эхэлдэг. 1960 оны 12 дугаар сарын 7-нд Куб Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоох тухай баримт бичигт гарын үсэг зурсан. 1970 оны 5 дугаар сард буюу Раул Кастрогийн альчлалын дараа элчин сайдын яамаа нээсэн. Одоогийн ерөнхийлөгч Раул Кастро тухайн үед батлан хамгаалахын сайд байсан юм. President right now at that time was a Minister of Defense in Cuba. Монгол-Кубын харилцааг 1960-аас 1990 оны социалист үеийн харилцаа, 1990 оноос хойших харилцаа гэж хувааж үзэж болно. Манай хоёр орон 1960 оны 12 дугаар сард дипломат харилцаа тогтоож, 1962 оны 7-9 дугаар сард харилцан элчин сайдын яамаа нээжээ. Хоёр орны худалдааны нийт эргэлт 2013 онд $30.6 мянган, 2014 онд $119.1 мянган, 2015 онд $79.9 мянган байжээ. Харин энэ хугацаанд Монголын талаас ямар нэгэн экспорт бүртгэгдээгүй байна. Куб Монгол улсууд бол одоо хуучин тогтолцооны үед коммунист дэвсэлд багтдаг байсан. Тэр үеийн хоёр улсын харилцаа ямар байсан тухай та хэлж өгөөч. Yes, it was. I mean, at that time it was good. Зөвлөлт засгийн үед Куб Монгол улс эдийн засаг улс төрийн хувьд маш сайн харилцаатай байсан. Манай хоёр улсын худалдааны харилцаач нэлээд өргөцсөн. Хоёр улсын хооронд 9 жихэр, даавуу, арьс шир зэрэг бүтээгдэхүүнүүдийг худалдаалдаг байлаа. From that time, Куб улсад ялангуяа боловсролын салбар бол нэлээд нэр хүндтэй. Ялангуяа эрүүл мэндийн салбарыг бол монголчууд их ярьдаг.
хэдэн монгол хүн Куб улсад суралцсан байна өнгөрсөн хугацаанд? I mean, right now we have 16 students. Одоогийн байдлаар Куб улсад 16 монгол оюутан анагаах ухаан болон бусад чиглэлээр суралцж байна. Хоёр улсын хоорондын хамтын ажиллагаа эхэлснээс хойш 150 гаруй монгол хүн Куб улсад суралцж төгссөн. More than 150 people are graduated from Cuban universities. Yes. За 1990 оноос 95 он хүртэл бол ер нь Куб улсад оюутан солилцооны хөтөлбөр төр хугацаагаар зогссон байж байгаад 95 онд одоо Монголын анхны оюутан болж ганцаар очиж суралцж байлаа. Миний сурцсан сургууль бол олон улсын биеийн тамирын дэд сургууль байсан. Тэгээд энэхүү сургуульд дэлхийн 80 гаруй орны 1500-аад оюутнууд сурч төгссөн тийм сургууль байдаг. Куб улсын анагаах ухааны их сургуулийн хүний хэмжээ ангийг төгссөн. Тэгэхээр энэ хүний хэмжээ ангид одоо суралцахад бол ер нь хэлний бэлтгэлтэйгээ нийлээ 7 жил. Дараа нь яг тэндээ үргэлжлүүлээд одоо дахиад 5 жилээр одоо энэ нөхөн сэргээх гоо сайхны мэс цусл гэдэг энэ чиглэлээр нарийн мэргэжлийн хэмжээр 5 жил суралцаад хамгаалаад ирсэн. This is a program that we started in the early 1960. Bringing people from the countries that were Боловсролын хөтөлбөр 1960-аад оноос эхэлсэн байдаг. Кубын засгийн газар найрсаг харилцаатай улс орнуудын оюутнуудыг эх орондоо сургаж хүний нөөцийн чадварыг нь бэхжүүлэхэд тусалдаг болсон юм. Одоогийн байдлаар дэлхийн 123 улсын 19,000 гаруй оюутан Кубын их сургуулиудад суралцсан төгсөөд байна. 19,000 гаруй оюутан Куб улсад үнэгүй суралцсны дийлэнх нь анагаах ухааны чиглэлээр боловсрол эзэмшилсэн. 1960-аад онд суралцж байсан зарим хүмүүс эдүүгээ хорвоогоос хальсан гэдгийг та ойлгох бах. Эдүүгээ Монгол улсад амжилттай бизнес эрхэлж төрөл бүрийн байгууллагуудад ажиллаж буй Кубад төгсөгчд олон байна. Кубын эрүүл мэндийн боловсрол маш чанартай байдаг нь засгийн газрын хүсэл зоригтой холбоотой. Кубын улсын төсвийн 51%-ийг боловсрол, эрүүл мэндийн салбарт зарцуулдаг. Өнгөрсөн онд Кубын засгийн газрын төсвийн 28%-ийг боловсрол, 22%-ийг эрүүл мэндийн салбарт зарцуулсан. Тиймээс Кубын их сургууль боловсролын хөтөлбөрүүд маш сайн. Энэ нь Кубын засгийн газар болон ард түмний хүсэл зоригийн биелэл юм. Куб улс дэлхийн 90 гаруй улстай хамтран ажилладаг. 40,000 гаруй Кубын иргэн хэлийн чандад ажиллаж байгаагийн дийлэнх нь эрүүл мэндийн салбар юм. Үүнээс 22,000 гаруй эмч гадаадад ажиллаж байна. 1959 оноос хойш Куб улсад 76,000 эмч мэргэжилтэн бэлтгэгдсэн. Би нэг үзүүлэлттэй харьцуулъя. Өнгөрсөн хугацаанд Африк ТV-ийн улс орнууд нийтдээ 76,000 эмч бэлтгэсэн байхад Куб улс дангаараа өдий тооны эмч нарыг төгсөж байна. Тэд маань тухайн улсын хамгийн алс бөглөө нутагт очиж ядуу буурай хүмүүст эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж байна. Эл Сальвадор, Никарагуа, Гватемала зэрэг Латин Америкийн улс орнуудад Куб эмчнэрийн бригад ажиллаж байна. Африк ТV-с гадна байгалийн гамшиг тохиолдсон Аз ТV-ийн улс орнуудад ч эмч нараа илгээдэг. Манай эмч нар маш хүнд нөхцөлд ажиллах чадвартай. Жишээ нь Пакистан улсад ажилласан туршлагаа ярьж болно. Пакистан улсад болсон газар хөдлөлтийн дараа Куб улс тийш нь 32 эмнэлгээ илгээсэн. Манай эмч нар жилийн турш тус улсад ажиллаж гэмтэж бэрцсэн хүмүүст тусалсан. Индонезийн цунами, Перугийн газар хөдлөлтийн дараа ч эмч нараа илгээж байлаа. Одоогоор Мексик улсад манай эмч нар ажиллаж байна. Our people was working there for free and saving life there in Pakistan. But we did the same in Indonesia with the tsunami. We did the same in Peru in the earthquake. We did the same right now in Mexico. 1991 онд зөвлөлт холбоот ус задрагуулсан улс төрийн газрын зүрхээ өөрчлөгдсөн. 91 оноос хойш Куб Монгол улсын харилцаанд ямар нэгэн өөрчлөлт орсон уу? Яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг бас манай үзэгчид сонирхож иж магадгүй. It's very good question. Их сайн асуулт байна. Кубын ард түмний Монголын талаарх хандлага огт өөрчлөгдөөгүй. Бид тусгаар тогтносон бүрэн эрхт улс орнуудын сонгосон замыг үргэлж хүндэтгдэг. Монгол улс эдийн засгийн өөр тогтолцоог сонгосон ч гэсэн улс төрийн хувьд манай хоёр улс уламжлалт сайн харилцаагаа хадгалсан хэвээр байна. Хоёр улсын засгийн газар ямар нэгэн асуудалгүйгээр холбоо харилцаатай ажиллаж байна. Very high standards of the communication between the two governments and without any problem.
очсон хүн болгон ерөөсөө ихний жилдээ спайлны бэлтгэл хийдэг. Яг орчиндөө ороод сурахад бол тийм хэцүү хэл биш. Кубад өөрөөсөө маш тийм илгэмсэг хүмүүс байдаг учраас айгу ярихад хайрцахад амар байдаг. Монголын талаар ер нь мэддэг хүн байхгүй. Бүр хааны хүмүүс Чингис хаан, хааны хүмүүс Сэдэн бол гэж хэлдэг. We are very far. Not too many. Би Куб руу аль болохоор олон монгол хүнийг явуулахыг зорж байна. Жилдээ 300 орчим хүн Куб улсад зорчдог. Монголчуудад Куб улсын бодит байдлыг танилцуулах боломж олдно гэдэгт найдаж байна. Латин Америкт очиж үзэх хүсвэл Куб улсаар дайрч болно шүү дээ. To the people that are able to go there to Latin America, so if they can pass by Cuba, it's going to be very good. Олон улсын сургуулийн оюутнууд гэдэг маань ер нь бол яг нэг тийм Фидель Кастрогийн тэр социализмыг одоо түгээн дэлгэрүүлэх үзэлд ор байхлаараа бүгд бие биентэйгээ тийм яг найрсаг гэр бүлийн харилцаатай байсан нь одоо ингээд миний хувь хүний хөгжилд ч гэсэн яг тэр намайг хүн болгосон хугацаанд тэр 6 жил байсан л гэж би хартыг. Бага юмаа бусдад хуваах нь одоо хайрлахын нэр юм а гэдэг тийм ойлголтыг л тэндээс авч ирсэн л дээ. 1994 оноос Кубын засгийн газар жилбэр 2-3 монгол оюутанд шүдний эмч, хүний их эмч болон эмчилгээний чиглэлээр сургалтын тэтгэлэг олгож эхэлжээ. Кубын засгийн газар хөгжиж байгаа орнуудад үзүүлж буй сургалтын тэтгэлэг хөтөлбөрөөр 2013 оноос бууруулж байгаа ч Монгол улсад анагаах ухааны чиглэлээр 3% олгосон хэвээр байгаа юм. 1994-өөс 2016 онд нийт 140 гаруй монгол оюутан тэтгэлэгт хамрагдаад байна. Around 1 year, but it's Би Монголын олон сайхан газар нутгаар аялж нүүдэлчдийн амьдралын хэв маяг ахуй соёлтой танилцсан. Монгол орн үнэхээр гайхамшигтай сайхан байгальтай. Монголын нутагт хаашаач явсан байгалийн сайхныг мэдэрч болно. Ялангуяа Улаанбаатар хотоос Аслагдмал аймагуудад хуучны ёс заншилтай таарч байсан. Монголын ард түмэн маш илгэмсэг, зочломтгой. Гэр бүлийн уламжлал ч гэсэн надад таалагддаг. very interesting that. Really. Okay. Кубын элчин сайдын яам дотор байна. Элчин сайдын яамны барилгын дотоод хааны засал чимэглэлийг дандаа уран зургаар хийсэн. Энэ их сонирхолтой түүхтэй юм. Яг тэгвэл 1959-өөс 1970-аад оны хооронд 20 гаруй жилийн хугацаанд уран бүтээлээ төөрүүлж байсан алдартай зураачдын бүтээлүүдийг ханаар чимэглэсэн. Эдгээр зургууд бол яг их хуваарэ гэж. Ерөөсөө яг л зураад гарын үсгээ булан дээр нь зураад өгсөн. Эдгээр алдартай зурагч эдгээр бүгд одоо хорвоогоос сальж нас нөхцсөн ч гэсэн эдгээр алдартай уран зураачдын бүтээлийг эдгээр Хавана хотын үндэсний музей, Америкийн Нью-Йорк, Лондон, Парис гээд алдартай том хотуудын урлагийн музейнүүдэд эдгээр зураачдын бүтээлүүд тавигдсан байдаг юм. За энэ бол яг их хуваарэ байгаа юм зургуудаа гэж элчин сайд маань тайлбарж байна. Famous one painter. This is a Servando Cabrera Moreno. Кубын алдарт зураач Сервандо Кабрера Мореногийн бүтээлийг та харж байна. Тэрээр зөвхөн хөх саарл баруун өнгөөр уран бүтээлээ туурвдаг онцлогтой. Энэ зураг Испанчуудын эсрэг Кубын ард түмний тэмцлийг харуулж байгаа юм. 1868 онд эхэлсэн Испани эсрэг дайнд Кубын ард түмэн зэр зэвсэг хангалтгүй ч гэсэн эрэлхийгээр тулалдсныг харуулсан. Манай ард түмэн эрхчлөө тусгаар тогтнолынхын төлөө тэмцсэн. Сервандо Кабрера Мореногийн арга барил үнэхээр гайхалтай байжээ. Independence of Cuba at that time. It's a very symbolic painting, and also the techniques of Servando Cabrera are beautiful. I was saying we are very lucky here at the embassy. When Raul was here in 1970. 1970 онд Раул Кастро тэргүүтээ Кубын засгийн газрын төлөөлөгчөд Монгол улсад айлчилсан. Төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд багтсан хүмүүсийн нэг нь Николас Гилиан байлаа. Тэрээр Куб Монголын найрамдлын холбооны тэргүүнээр ажиллаж байсан юм. Николас Гилиан бол манай ардын яруу найрагч юм. Түүнээс гадна тухайн үед Кубын зураач зохиолчдын холбооны ерөнхийлөгчөөр
ажиллаж байсан. Николас Гленийн удирдлагадор Кубын зураач нар гадаадын улс орнууд дахь элчин сайдын яамд зориулан уран зураг зурж бэлгэлсэн. Тухайн үед Кубус хангалттай нөөц боломжгүй байсан учраас элчин сайдын яамны барилгуудыг уран зургаар тогтчулсан юм. Манай элчин сайдын яамд Кубын байгаль, хотууд, соёлыг харуулсан уран зургууд их хуваарь хадгалагдаж байна. Кубын хамгийн алдартай байгалийн зураачдын нэг бүтээлийг та харж байна. Кубын баруун нутаг их уулархаг. Далмодыг Кубын үндэсний модоо гэж үздэг. Анх Испани колоничлогчдын авчирч ургуулсан далмод идүүг Куб арал дээр өргөн тархсан. Намрын улиралд гоё улаан шаргал өнгөтэй болдог. And it's in the autumn he give you this a very spectacular color, orange and red. Very nice, very nice. Монгол улсын гадаад харилцааны яам Eagle News телевиз хамтран үзүүлж байна. Нэвтрүүлгийн баг маань Хабанос гэж алдартай Кубын хамгийн алдартай бүтээгдэхүүн болох сигар буюу навчин тамхиг аль биесний зөвшөөрөлтөд борлуулдаг дэлгүүрт ирсэн байна. Элчин сайдтайгаа энэ сигар тамхины талаар бол ярилцсан. Мэдээж Кубын түүх ялангуяа энэ дэлгүүрийн хан дээр үзэж та бүхэн анзаарах юм бол дэлхийд алдартай түүхэн хүмүүс навчин тамхи татаж байгаа дүр зургийг халж болно. Жишээ нь энэ хан дээр бол Их Британий ерөнхий сайд Уинстон Черчилль байна. Кубыг үндэслэн байгуулсан алдартай удирдагч нар Че Гевара, Фидель Кастро, Италийн ялдуучин Лучиано Паваротти, Америкийн жүжигчд бол бас энэ навчин тамхиг нэлээд татаж байгаа байдлаар ахуулсан юм байна. За миний гарт байгаа энэ бол Кубын навчин тамхи хайрцагтайгаа энийг ингээд задлаад гаргаж ирээл татдаг юм байна. Би өөрөө тамхинаас гарсан тамхиг хайсан учраас бас татаж харуулсангүй. Ерөнхийдөө энэ навчин тамхины түүхээс нарах юм бол яг Кубын хөрсөнд, яг тэр арлын хөрсөнд ургадаг маш өвөрмөц үнэртэй учраас дэлхийд нэлээд алдартай байдаг гэж ярьж байна. Кубын навчин тамхи яагаад дэлхийд алдартай байдаг юм? Юугаараа энэ тамхиг их онцлог болгож байна? Thank you again for your time and for your questions about Cuba and our. Кубын уламжлалыг сонирхож асуулт тавьсанд маш их баярлалаа. Улаанбаатар дахь нэгэн онцгой газарт бид ирээд байна. Энэ бол Улаанбаатар хотын Хабанос дэлгүүр. Хабанос нь Кубын уламжлалт навчин тамхины төрөл юм. 1492 онд Христофор Колумб Кубыг нээсэн. Испанчуудыг ирэх үед Куб арал дээр 400 мянга гаруй уугуул индианчууд амьдарч байлаа. Индианчууд ямар нэгэн зүйл татаад байгааг испанчууд анзаарсан байгаа юм. Татдаг навчин хүний цусны даралтыг ихсгэж, хоол идэх туршлагыг багасгаж байгааг олж мэдсэн байна. Улмаар навчин тамхиг Испани хатан хаанд аваачиж үзүүлснээр хүмүүс мэддэг болжээ. Кубын Ром дарсч гисэн жихрийн нишингээс гаргаж авдаг эртний уламжлалт бүтээгдэхүүн. Испани колоничлогчдын хувьд эсэн чихэр хамгийн гол бүтээгдэхүүн байлаа. Чихрийн нишингээс гаргаж авдаг эсэн чихрийг төрөл бүрийн бүтээгдэхүүнд хэрэгэлдэг. Тухайн үед эсэн чихэр үйлдвэрлэх нь үнэхээр ашигтай байсан. Чихрийн нишингээс Ром архи гаргаж авдаг. Архийг царсан торхонд хэдэн жил хадгалаад Ром дарс гаргаж авдаг. Хэдэн зуун жилийн турш үйлдвэрлэсэн учраас Ром дарс яахааргүй Кубын алдартай бүтээгдэхүүн. Ром дарс амтлах боломж олдно гэдэгт итгэж байна. Кубын навчин тамхины үйлдвэрлэл бол олон хүн ажилдаг маш том салбар. Навчин тамхи ороодог уламжлал нь ч өвөрмөц. Навчин тамхины үйлдвэрлэлээс жилдээ 500 гаруй сая доллар Кубын эдийн засагт ордог. 1989 оноос хойш жил бүрийн 2 дугаар сард Куб улсад Хабанос нэртэй баяр тэмдэглэдэг болсон. Дэлхийн өнцөг булан бүрээс навчин тамхин дурлагсад Кубыг зорин ирж шинэ бүтээгдэхүүнүүдтэй танилцдаг юм. Уг наадмын үеэр тамхи чийгшүүлэгч төхөөрөмжийг дуудлагаар худалддаг. Дуудлага худалдаанаас олсон бүх орлогыг Кубын эрүүл мэндийн салбарт хандивалдаг. Навчин тамхины баяраас дунджаар 1.2 сая долларын орлого ордог. Энэ орлогыг Кубын эрүүл мэндийн яам
судалгаа шинжилгээний төслүүдэд зарцуулдаг. Фидель Кастро 1980-ад онд өөрөө энэ баярыг санаачилж, навчин тамхины хайрцаг, чийгшүүлэгч төхөөрөмжөндөр гарын үсгээ зурж дурсгадаг байлаа. And in 1980, when he took part of several of those festivals, and he was signing personal son of those humidors, and he was signing son of those cigar box for the people who was buying there at that time. Ягаад Кубын ард түмэн коммунист дэглэм энэ тогтолцоонд их үнэч байдгүй. Ялангуяа Кубын Фидель Кастро, Раул Кастро энэ удирдагчдад ягаад Кубын ард түмэн үнэч дэглэмийн төлөө байдаг вэ гэсэн асуултыг танах асуухыг хүсэж байна. We have been a struggle. I mean, the history of Cuba is more short than the Mongolian one. Maybe the Mongolian history have centuries. Кубын түүх харьцангуй богино. Гэтэл Монголын түүх хэдэн 10 зуунаар яригдана. Кубын түүх 500 жилийн өмнө эхэлсэн. Испани колоничлогчид уугууд иргэдийг хөнөөж газар тариаланд ажилуулах гэж Африк твээс 1 сая гаруй боол авчирсан. Тэр цагаас хойш Испани колоничлогчдын эсрэг Кубын тэмцэл эхэлсэн. Бид үндэсний адилсал гэж юу болохыг тодорхойлох шаардлагатай болсон юм. Учир нь Испани, Африк, Аз гаралтай хүмүүс Кубын хүн амыг бүрдүүлэх болсон. Испанчууд Кубын ард түмнийг боолчилж нөөц баялагийг нь зөөдөг болсон тэр үеэс Кубчууд нэг үндэстэн гэдгээ мэдэрч эхэлжээ. 1868 оны 10 дугаар сарын 10-нд Испани колоничлогчдын эсрэг бидний тэмцэл эхэлсэн юм. Улмаар 3 үе шаттай үргэлжилсэн энэ дан 19-р зуунд Кубын ялалтаар өндөрлсөн. Гэтэл Америкчууд колоничлогчдын эсрэг тэмцсэн Кубын ард түмний ялалтыг булаасан юм. 1959 он хүртэл Кубус Америк нэгдсэн улсын шинэ колони байлаа. Кубыг хяналтад байлгах нь Америкийн ашиг сонирхол байсан юм. Кубчууд яагаад хувьсгалын үзэл санаанд үнэнч байдгүй гэж та асуусан. Кубын ард түмэн маш ядуу, боловсрол, эрүүл мэндийн салбар унсан байлаа. Хувьсгал ялах үеэр Кубын нийт хүн ам 5 сая. Үүнээс 4 сая нь ядуу байлаа. Бидэнд юу ч байгаагүй. Кубад 13 гэр бүл бүх газрыг эзэмшиж, үлдсэн иргэдэнд боолын хөдөлмөр эрхэлж байсан юм. Кубын хувьсгал бол Америк нэгдсэн улсын дарлалаас ангижруулж жинхэнэ бодит эрх чөлөөг авчирсан. Фидель Кастро Америк нэгдсэн улсын дэмжлэгтэй 20 мянган хүнтэй армийг ялсан. Айрамд зэр зэвсэг танк байлаа. Ердөө 300 хүн босогч тэднийг ялсан юм. Эх орныхон төлөө тэмцсэн ганц хүнийг нийт улс даяараа дэмжсэн. Фидель Кастро Кубын ард түмэнд хоол, үнэнч шударга зан, эрүүл мэнд, хүний үндсэн эрхээ эдлэх боломжуудыг өгсөн. Fidel brings to the Cuban people that bring education, bring honesty, bring health, bring rights to have the basic human rights in our country to the real people. Өглөө 5 өнгөрөөгд явж байхад Фиделийн машин тавьдаг байхгүй. Өөрөө их тийм оюуны потенциал маш их одоо хөдөлмөрлөдөг оюуны потенциал өндөртэй л хүнэлтэй. Тэгээд тэр 4, 5, 6 цагийн илтгэлийг бол ер нь ямар ч цаас харахгүйгээр ямар ч одоо юу гэдгийг бэлтгэн зүйл харахгүйгээр одоо унших юм бүрэн чадвартай. Тэгээд тэр чадвар нь бол үнэхээр бас одоо энэ дэлхийн удирдагч нарын нэг болгосон байх гэж бодож байна. 1959 онд хувьсгал ялж Кубын коммунист нам засгийн эрхэнд гарсан. 1976 онд үндсэн хуулиа баталжээ. Тэрийн эрх барих дээд байгууллага нь Үндэсний ассамбле. Үндэсний ассамбле депутатуудын дотроос дарга 1-р орлогч дарга, 5 орлогч дарга, 23 гишүүн бүхий Үндэсний ассамблеийн шийдвэрийг хэрэгжүүлэн ажиллаж байх төрийн зөвлөлийг сонгоно. Кубын төр засгийн тэргүүн буюу төрийн зөвлөл, сайдны зөвлөлийн даргын албан тушаалыг Фидель Кастро 1959 оноос 2006 оны хүртэл хашилсан байна. 2006 онд Фидель Кастро биеийн эрүүл мэндийн байдлаас шалтгаалan төр засгийг удирдах бүх эрхээ дүү Раул Кастрод төр хугацаагаар шилжүүлсэн. Түүнээс хойш 2 жилийн дараа Кубын үндэсний ассамблеийн сонгуулиар Раул Кастро тус улсын ерөнхийлөгч буюу төрийн зөвлөл, сайдны зөвлөлийн дараагаар сонгогдсон байна. Барууны улс орнууд Кубыг хүний эрхийг зөрчдөг гэж нэлээд шүүмжилдэг. Энэ бол барууны хэвлэлүүд ч гэсэн шүүмжилдэг. Та энэ талаар юу гэж байна? Ер нь хүний эрх гэдгийг Кубын ард түмэн юу гэж ойлгодог вэ?
let me tell you, this is a very good question. You know, the main human right violation. Маш сайн асуулт байна. Кубын ард түмний эрхийг зөрчсөн хамгийн том шалтгаан бол Америк нэгдсэн улсын хориг юм. Зөвхөн худалдаач биш, санхүү, аж үйлдвэр, эдийн засгийн хориг багтана. Хувьсгалын дараа Америк нэгдсэн улсын тавьсан хоригийг Женевийн конвенцийн дагуу Кубын ард түмний эсрэг геноцид гэж тодорхойлж байлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс орнууд Кубын эсрэг Америк нэгдсэн улсын хоригийг цуцлахыг уриалсан тогтоолыг 25 жил дараалан санал нэгтээ баталсан. Би Элчин сайдын хувьар Кубын ард түмний тэмцлийг дэмжсэн Монголын засгийн газар Монголын ард түмэнд талархал илэрхийлье. Кубын ард түмэн бол эрхээ эдлэх боломжтой хүмүүс юм. Кубын ард түмэн үнгүй боловсрал эзэмших эрхээр хангагдсан. Баян ядуу хинч бай насан туршдаа боловсрал эзэмших боломжтой. Ганц ч доллар төлөлгүйгээр их сургуульд сурч болно. Хүний эрхийг Кубад ингэж л ойлгодог. Ямар ч төлбөргүйгээр эмнэлэгт үзүүлж эмчлүүлэх хэрэгтэй. Ямар ч төлбөргүйгээр спортоор хичээллэх боломжтой. Юу ч төлөлгүйгээр хөгжим сонсож урлагийн тоглолт үзэх хэрэгтэй. Ямар ч төлбөргүйгээр амьдралаас таашаал авах хэрэгтэй. Би танд нэг зүйл хэлье. Үүнийг дэлхийд муу жишээ гэж ярьдаг. Бидний сонгосон замыг хэвлэл мэдээлэлээр гутаах гэж оролддог. Дэлхий дээр үндсэн эрхээ хамгийн сайн хангуулж чадсан хүмүүс бол Кубын ард түмэн. Куб хүүхэд хорвоод мэндэлснээс хойш 13 төрлийн өвчний вакцины тариулдаг. Энэ бол хүүхдийн эрх. Бидний яриад байгаа хүний эрх бол ийм юм. Аз жаргалтай амьдрах нь хүний эрх. 7 хоногийн өмнө гаргасан Дэлхийн банкны тайлангаар Кубын боловсролын тогтолцоо Латин Америкт тэргүүлсэн. Хүний эрх гэж юуны тухай яриад байгаа юм бэ? Куб улсад амиа алдсан сэтгүүлч байхгүй. Гэтэл Кубыг буруутгаж байгаа улс орнуудад сэтгүүлч нар үргэлж амиа алддаг. Кубад ганц ч сэтгүүлч амиа алдаагүй. Манайд улс төрийн хоригдол байхгүй. Зөвхөн Америк нэгдсэн улсын хөлсний цэргүүдэл бий. Бид эх орноо хамгаалах хэрэгтэй биз дээ. Кубын ард түмэн хувьсгалаа хамгаалах хэрэгтэй. Хувьсгалын төлөө амиа алдсан олон хүмүүсийн итгэж байсан үнэт зүйлийг бид хамгаалах үүрэгтэй. Кубын иргэд, Куб хүүхдүүд хүний эрхээ эдлэх ёстой. Many people who will die in Cuba struggling against those things, and right now the kids and the population in Cuba enjoyed those human rights. Куба улс ягаад Америк нэгдсэн улсад харилцаагаа сайжруулсан бэ? Ялангуяа ерөнхийлөгчсөн Барак Обама Кубад айлчилсан, Кубын ард иргэд, Кубын олон нийт энэ айлчлалын талаар тухайн үед ямар сэтгэлдэлтэй байсан бэ? We never broke relation with United States. They are the one who in 1962. Бид Америк нэгдсэн улстай харилцаагаа таслаагүй. Тэд өөрсдөө 1962 онд Хаванад дахь элчин сайдын ямаа хаасан. Улмаар дипломат харилцаагаа тасалсан. 1980-ад онд ерөнхийлөгч асан Жимми Картер харилцаагаа сайжруулах орлого хийх хүртэл ийм л байсан. Тэр үеэс Хавана хотод төлөөлөгчийн газартай болсон. Бид хизээч Америкийн ард түмэнтэй харилцаагаа таслаагүй. Америк нэгдсэн улсад Куб гаралтай 2 сая хүн амьдарч байна. Флорида мужид амьдардаг. Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэр дээр Испани эсрэг дайнд бэлтгэсэн. Бид Америкийн ард түмэнтэй хизээж харилцаагаа таслаагүй. Бид Америк нэгдсэн улсын засгийн газартай харилцаагаа тасалсан болохоос биш, Кубын ард түмний зүрхэнд Америкийн ард түмэн үргэлж байсан. Та Куб хүнээс Америк нэгдсэн улсыг үдсэн яддаг эсэхийг асуугаарай. Хинч үгүй гэж хэлнэ. Учир нь Куб хүний зүрх сэтгэлд үдсэн ядалт гэж байхгүй. Ерөнхийлөгч Барак Обама хоёр улсын ард түмнийг ойртуулах үйл явцыг эхлүүлсэн. Тиймээс бид харилцсан элчин сайдын яамдаа нээж Америк нэгдсэн улс Кубын байгууллагууд 33 гэрээ хэлэлцээрт гарын үсэг зурсан. Цагаачлал, хүрээлэн буурчин, хар тамхитай тэмцэх, хүний 8-ны эсрэг тэмцэх зэрэг олон салбарт гэрээ байгууллаа. 3 хүрэхгүй жилийн дотор 33 баримт бичигт гарын үсэг зурлаа. Раул Кастро ерөнхийлөгч Барак Обаматай уулзахдаа харилцсан бие биенээ хүндэтгэж, ижил төвшөнд харилцах нь хоёр улсын ард түмнийг ойртуулах үндсэн нөхцөл гэдгийг хэлсэн. Кубын ард түмэн Америк нэгдсэн улсад амьдарч буй кубчуудтай маш сайн харилцаатай байдаг. Тэнд амьдардаг кубчуудын 70 гаруй хувь нь Кубын эсрэг тавьсан утга учиргүй хоригийг цуцлахыг хүсдэг. Кубын ард түмэн Америк нэгдсэн улсын конгрессээс хоригийг цуцлахыг үргэлж хүсдэг. Барак Обама энд ажиллахдаа ч гэсэн Кубын эсрэг хориг цуцлахыг уриалж байлаа. For development and country,
We need to end that policy, and they have been asking to the Congress of the United States to end that policy. And was the same what Obama said when he was in Cuba. He was asking to the Congress to end that policy. Америк нэгдсэн улсын одоогийн шин засаг захиргаа ерөнхийлөгч Дональд Трампын талаар та юу гэж бодож байна? Ялангуяа энэ хоёр улсын харилцааг сайжруулсан өмнөх алхмын талаар Дональд Трамп ямар байр суурьтай байна? Unfortunately, Donald Trump is getting back those steps. He's recently. Харамсалтай нь Дональд Трамп өмнө гарсан ахиц дэвшлээс ухарч байна. Цаашид юу болохыг харж ил байна. Кубын ард түмэн сонгосон зам зарчмаасаа хизээж ухрахгүй. Америкийн бизнес эрхлэгчид хоёр улсын харилцааг үргэлжлүүлэхийг хүсэж байгаа бол Дональд Трамп үүнээс ухарч болох юм. To the real closing with the Cuban people. Миний өмсчихсэн байгаа цагаан цамцыг Guayabera гэдэг юм байна. Манай Монгол үндэстний бол дээл гэж хэлж болно. За Куб маань өөрөө маш халуун уур амьсгалтай юм улс учраас ийм ширсэн нэмэх материалтай юм цамцыг өмсдөг. Их өрмөц юм байна. Дөрвөн халаастай. Тэр нэг юм судалтай юм оруулах таа нэгтэй. Энэ Guayabera бол Кубын үндэсний ховц. Ерөөсөө баг одоо костюм шиг л албан ёсны юм дээр хүртлийн цамцаа өмсдөг гэж ярьж байна. This is the most famous brand of cigars in Cuba. Cohiba гэдэг нэр 1967 оноос угшилтай. Кубын хувьсгалын удирдагчдын дунд нэг эмэгтэй байсан. Түүнийг Селия Санчес гэдэг. Селия Санчес Че Гевара, Фидель нартай хамт хувьсгалын үйл хэрэгт хүчин зүтгэсэн юм. Хувьсгалын дараа Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар Фидель Кастрогийн амийг хөнөөх гэж 600 гаруй удаа оролцсон байдаг. Навчин тамхины тусламжтай хордуулах аргач сэдсэн байжээ. 1969 он хүртэл Фидель Кастро дэлхийд даяараа илж Америк нэгдсэн улс нэгдсэн үндэсний байгууллагад хүртэл айлчилсан. Хүмүүс түүнээс ямар нэртэй тамхи татаад байна гэж асуудаг болсон. Учир нь тухайн үед навчин тамхинд оноос нэр гэж байгаагүй. Харин Селия Санчес навчин тамхиа нэрлэхийг Фиделд зөвлөсөн. Тэд тамхиа Cohiba гэж нэрлэсэн. Cohiba гэдэг нь Кубын уугуул иргэдийн хэлээр тамхи татах гэсэн утгатай. Ийхүү 1967 оноос хойш Cohiba нь навчин тамхины хамгийн алдартай нэр болсон. It's become the most famous one in the world because of the quality of the leaf and because of the quality of the tobacco that they choose to do this brand. Тэгээд Кубын засгийн газар иргэдэд хувийн бизнес эрхлийг зөвшөөрдөг. Ялангуяа Улаанбаатар хотод бол Кубын үндэсний хоолой үйлчилдэг зоогийн газар байна. Yes, from 2011 we are 2011 оноос Кубын эдийн засгийн тогтолцоог шинчлэх ажил эхэлсэн. Куб улсад хувийн сектор улам өргөжж байна. Өнөөгийн байдлаар Кубын хувийн секторт 500 мянга гаруй хүн ажиллаж байна. Манай хөгжлийн үзэл баримтлалын дагуу хүмүүр Кубын хөгжилд хувь нэмрээ оруулах үүрэгтэй. Эдүгэ Кубын олон иргэн хувийн бизнес эрхэлдэг болсон. All the working forces in Cuba should be complementary and should be help of the country to get development. Ялангуяа одоо нийгмийн иргэдийн эрүүл мэндтэй холбоотой том салбар бол ийм үйлдэл байдаг. Куб бол анагаах ухааны чиглэл нэлээд алдартай. Энэ чиглэлээр элчин сайдын ямар зүйлстэй ямар дэмжлэг үзүүлж байна. Yes, and this is an area and this is an issue that was busted when the president of Mongolia, Elberdorch, former president of Mongolia. Монгол улсын ерөнхийлөгч асан Элбэгд орж 2016 оны 9-р сард Кубад айлчилсан. Тэр үеэр эм үйлдвэрлэлийн салбарт хамтын ажиллагааны талаар ярилцсан. Куб улс биотехнологийн салбарт ямар их амжилт гаргасан, олон өвчнийг ангааж чадсан гэдгийг харсан.
Ялангуяа Монгол улсад тархсан элэгний вирусын халдвар чихрийн шижин өвчнийг ангаах чиглэлээр тусалж болно. Өнгөрсөн оны 3 дугаар сард ерөнхийлөгч Элбэг Доржийн урилгаар Кубын эрдэмтэд Монгол улсад айлчилсан. Бид эрүүл мэндийн яамтай хамтран ажиллах гэрээ байгуулсан. Зарим төрлийн эмийн бүтээгдэхүүнийг бүртгэж хэрэглэх чиглэлээр ажиллаж байна. Ялангуяа чихрийн шижин өвчин тусах, чихрийн шижин өвчний улмаас хөлөөн тайруулах эрсдлээс хэрхэн хамгаалах чиглэлээр ажиллаж байна. Кубус нийт эмийн хэрэглээнийхээ 80%-ийг дотоодын үйлдвэрлэлээр хангадаг. Шаардлагатай эм бэлтгэлээ дотооддоо бүрэн хангадаг гэсэн. Кубын эрүүл мэндийн салбарын үзүүлэлт нь дэлхийд эхний 20 байранд багтдаг. Хүн амын нас баралт, няран эндэгдэл, өндөр насны эрүүл мэнд, олон хүний аминд хүрдэг зарим төрлийн өвчнүүдийг устгаж чадсан. Би танд сонирхолтой баримт хэлье. Кубус хорт хавдрын судалгааны чиглэлээр маш амжилттай ажиллаж байна. Манай улс хорт хавдрын эсрэг 13 төрлийн шинэ вакцин гаргаж авах ажлаа бараг дуусгаад байна. Өнгөрсөн оноос эрэгтэйчүүдийн төрөв булчирхаан хорт хавдрын эсрэг вакциныг хэрэгжилж эхэлсэн. Өнгөрсөн 1-р сараас эхлээд Кубын иргэн бүрийг уушигны хорт хавдрын эсрэг вакцинд хамруулж эхэллээ. 2050 он гэхэд хорт хавдрыг бүрэн устгах зорилго тавин ажиллаж байна. Саяхан Америк нэгдсэн улсын хүнс эмийн хэрэг эрхлэх газар Куб улсад үйлдвэрлэсэн уушигны хорт хавдрын эсрэг вакциныг хүлээн зөвшөөрч бүртгэлээ. Энэ вакцин дэлхийд маш өндөр үнэлгээ авсан. Учир нь химийн биш технологийн үйл явцын үр дүнд гаргаж авсан онцгой бүтээгдэхүүн юм. Элэгний Б вирусын халдварын эсрэг маш сайн вакцин гаргаж авсан. Куб улс элэгний вирусын халдварыг бүрэн устгаж чадсан. Учир нь 1992 оноос хойш бүх хүүхдүүдийг элэгний вирусын эсрэг вакцинд хамруулсан. 2001 болон 2007 оны судалгаагаар элэгний вирусын өвчлөл 5-аас 15 жилийн хугацаанд хамгийн цөөн тохиолдолд бүртгэгдлээ. Энэ оны байдлаар Куб улсад элэгний вирусын халдвар бараг бүртгэгдээгүй. Тийм учраас Монгол улс дахь элэгний өвчлөлийг бууруулах чиглэлээр Куб улс тусалж чадна. It's a unique because it's made by biotechnology process which is not chemistry and it's very good. Also we have developed very good products like for example hepatitis B vaccine. You know we don't have hepatitis in Cuba. We eliminate that. Монгол улсын гадаад харилцааны яам Eagle News телевиз хамтран үзүүлж байна. Eagle News-ийн нэвтрүүлгийн багийг хүлээн авч зохион байгуулалтаар хангаж өгсөн элчин сайд Раул Делгадо Консепсион танд маш их баярлалаа. Ингээд элчин сайдтай танилцъя нэвтрүүлгийн маань анхны дугаар өндөрлж байна.